Үндэсний хөгжлийн газраас эдийн засгийг бүсчлэн хөгжүүлэх төвлөрлийг сар болох бодлого боловсруулах ажлын хүрээнд Төв аймгийг бүсчилсэн хөгжлийн загвар аймгаар сонгосон. Тэгвэл өнгөрөх жамралтын өдрүүдэд хөгжлийн төвчөө Төв аймаг 2018 хөрөнгө оруулагчдын чуулган болон боловсруулагчдын чуулган Төв аймгийн 100 мод тотноо амжилттай зохион байгуулагдлаа. Тухайлбал Төв аймгийн баялаг бүтээгчид баялаг бүтээгчдийг дэмжих багц хуулийн төсөл болон өөртөө тулгамдаад байгаа асуудлуудыг хилэлцэж хуульд санал бодлоо солилцсон юм а. Засгийн газрын хэрэглэх газрын даргаын 106 тоо тушаалаар баялаг бүтээгчдийг дэмжих багц хуулийн ажлын хэсэг баясагийн даргаар үндсэн хөгжлийн газрын дарга баясагийн даргаар удирдуулан за миний бие дэд даргаар ингээд ажиллаж байгаа. Өнөөдөр Төв аймгаас бол энэ анхны уулз зөвлөгөөнийг эхлүүлж байна. Бид бол манай ажлын хэсгийнхэн бол нийт одоо энэ жилийн хугацаанд бол 60 одоо уулз зөвлөгөөнийг хийх төлөвлөгөөтэй байгаа. За мэдээж 21 аймагаар явна. За үлс нь Улаанбаатар хотод гадаад очиодын туршилт судлахыг баг хурлгээд янз бүрийн үйл ажиллагаанд ороод нийт ингээд 60 болж байгаа. За Монголын төр бол нийт нэг 190 орчим мянган хүнийг бол ажлын байр хангадаг. За хувийн хөвшид бол сая 200 хүнийг ажлын байр хангаа явж байгаа. За энэний 800 мянган нь бол жижиг дунд үйлдвэрлэгч нар байдаг. Тэгэхээр энэ бол төрөсөл маш чухал салбар. Бид өнөөдөр бараа бүтээгдэхүүнийг хэрэглэгч түргэдэг бүхэл бүтэн эрүүл сүлжээ бий болгож чадаагүй. Тийм учраас үйлдвэрлэгч хэрэглэгч хоёрыг нүүр тулгаж уулзуулдаг энэ үцгэлэн бодлогын ярмгуудыг ойр ойрхон давтамжтай олон удаа зохион байгуулж үйлдвэрлэгч талч төр хэрэглэгч талч төр завсартаа ямарваа нэгэн шат дамждаг өртөг өндөржүүлэлтийн үйл явц явуулгалгүйгээр хоорондоо нүүр тулаад учралцдаг байх юм бол энэ үйлдвэрлэл тал хөгжих хэрэглэгч тал маань үнийн хөргөлтлөөс хамгаалагдах юм бололцоо боломж бүрдэх юм а гэж Хөгжлийн төвчөө Төв аймаг баялаг бүтээгчдийн чуулганд Төв аймгийн засаг даргын тамгын газар, үндэсний хөгжлийн газар баялаг бүтээгчдийг дэмжих холбоо, Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо, Зээлийн баталгаалтын сангийн захиргаа болон Төв аймгийн баялаг бүтээгчд оролцсон юм а. Монгол улсын засгийн газрын 2018 оны 42 дугаар тогтоолоор уран төлхөр төвчлийн бодлогыг энэ оны 2 дугаар сарын 6-нд одоо батлсан байгаа. За тус бодлогын 5-2-6-д баялаг бүтээгчдийг дэмжих багц судлаг хуулийн төслийг боловсруулж батлуулах тухай ийм одоо чухал зорилтыг тусгасан. За энэ ажлын хүрээнд Монгол улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга Занзан шатрын 2018 оны 4 сарын 13-ны өдрийн тушаалаар баялаг бүтээгчдийг дэмжих багц судлаг хуулийн төслийг боловсруулах үүргийн ажлын хэсгийг одоо байгуулж миний би одоо ахалж ажиллаж байгаа. За энэ ажлын хэсгийн сая дурдсан байгаа дэд ахлагчаар баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Хөр маань одоо хамтран ажиллаж байна. За энэ ажлын хэсэг төрийн захиргааны байгууллага нийслэлийн засаг даргын тамгийн газар за мэрэгжлийн холбоо төрийн бус байгууллага олон улсын хамтын ажиллагааны байгууллага эрдэмтэд судлаачдын төлөөлөл нийсэн одоо 17 хүн ажиллаж байгаа. Тэгэхээр юу гэхээр зэрэг аль болохоор олон хүний саналыг олон одоо баялаг бүтээгчдийн саналыг аль болохоор бид нэр аваад тэгэхээр тэднийг бид нар яаж боддоор дэмжих вэ гэдэг асуудал байгаа. А тэр дэмжихэд ямар эргэцүү орчин ирэхтэй юм бэ? Тэгэд та бүгд гайхчих магадгүй. Одоо энэ компани нийгмийн харилцаг тэгээд мэрэгчлийн холбоод төр хувьчлийн түншлэгэд ингээд нэг ойлгомжгүй юм шиг байж магадгүй. Гэтэ энэний цаана нэлээд нарийн нюанс тэр агуулах байгаад байна. Өнөөдөр Монгол улсын одоо яг өнөөдөр явж байгаа нийтдээ 30 тэрбумаас дээш 43 төсөл явж байна. Энэ маань ойролцоогоор мөнгөнд дүгээр 9 их найд төгрөгийн ийм төсөл явж байгаа. Тэгээ энэ мөнгө эдийн засагт одоо ингээд яваад байна шүү дээ. Яагаад тэр одоо баялаг бүтээгчдээ тэндээс одоо хамрагдаж оролцож чадахгүй байна вэ гэдэг. Татварын багц хууль гэж л байгаа шүү дээ. Энэ аж ахуй нэгж одоо баялаг бүтээгчдээс татвар авж байна. Эсвэргээрээ бол баялаг бүтээгчдийг дэмжих багц хууль гэж бол зайлшгүй байх шаардлагатай. Баялаг бүтээгчдийг багцаар нь дэмжиж байж, баялаг бүтээгчд өсвөж хөгжиж байж татварын орчин сайжирна, нэмэгдэн тийм ээ. Тэгэхээр бол татварын багц хууль гэж байгаа бол баялаг бүтээгчдийг дэмжих багц хууль зайлшгүй байх шаардлагатай гэж үзэж байгаа.
2018 оны 10 дугаар сарын 1-ний дотор балигдэжчдийг дэмжих багцхуулийн төслийг боловсруулж дууссан байх шаардлагатай учраас балигдэжчдийг дэмжих багцхуулийн төслийг боловсруулах ажлын хэсэг Төв аймгаас эхлэн иргэдийн санал бодлыг сонсож байгаа нь энэ юм а. Өнгөрөх чамралтын өдрөөр хэлсэн хуулийн хилцүүлэг Төв аймгаас эхлээд 21 аймгаар тойрох юм а.